Төрийн бас байгууллага хүүхдүүдэд зориулсан автобустай боллоо. За энэ ажлыг шударга хөрслөлтөөр хэрэгжүүлэх төлөө газар Monis Motors, Mobicom, Шунхлаа Group зэрэг байгууллага дэмжин ажилласан байна. Эд шидийн орон төрийн бас байгууллага хүүхдийн хэрэгцээнд зориулсан автобус унаатай болох хүсэлтэй өнгөрсөн 5 жилийн хугацаанд олон газарт илэрхийлж байжээ. Тэгвэл шударга хөрслөлтөөр хэрэглэгчийн төлөө газар энэ хүсэлтийг дэмжин бусад бизнесийн байгууллагуудыг уриалсан байна. Энэхүү уриалгыг Monis Motors компани, Mobicom Corporate, Шунхлаа Group, Ард Санхүүгийн нэгдэл зэрэг компаниуд дэмжин оролцжээ. Иймхүү эд шидийн орон төвийн бяцхан хүүхдүүд аюулгүй зорчих боломжтой Nissan Civilians загварын автобустай боллоо. Яг үнэхээр одоо манайх шиг ийм олон мас хүүхдүүдтэй хурц ажилладаг газрын үед бол автобус унаа гэдэг бол одоо бараг л мөрөөдлийн хамгийн том юм чухал зүйл байгаа. Тэгээ өнөөдөр бол одоо манайхны бүгдээрэнгийнх нь одоо мөрөөдөл бийсэн юм өдөр болж байна. Бизнес аж ахуйн нэгжүүдэд бид нар уриалсан. Ягаад гэхэлээр тухайн хүүхдүүдийг зөвхөн тээвэрлэх аюулгүй байдалтай холбоотой асуудлууд байдаг. А үүнтэй холбоотойгоор бас энэ чидийн оронд автобусан дээр бас тусалцаа дамжлаг үзүүлээч ээ. Хамтарч ажиллая гэсэн ийм сандлыг тавиад Mobicom, Monis, Шунхлаа, Ард Санхүүгийн нэгдлэгэд энэ дөрвөн байгууллага манаас хүлээж аваад шийдэж өгсөн бас туйлын баяртай байна. Эд шидийн орон энхүү хүүхдийн автобустай болсноор олон жил төлөвлөсөн хөтөлбөрөө хэрэгжүүлэх боломжтой болсон байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд алслагдсан дүүргүүдэд амьдардаг бяцхан хүүхдүүдийг амралтын өдрөөр музей, уран зураг, зоопарк зэргийг үзүүлэх боломж бүрдэжээ. Ингээд Monis Motors компанийн хувьд бол энэ хүүхдүүд рүү чиглэсэн юм олон арга хэмжээ байгаа. Хүүхдийн автобус гэдэг одоо нэслэлтэй хийж байгаа. Тэрний бас үргэлжлэгээ сайн үсгийн хүрээнд болохоор бид нар Nissan Civilian гэдэг 26 хүүхдээс судалтай юм автобусыг бас бидэд одоо бусад байгууллагатай хамтарч өгж байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор яж гол санаачлагч нь болохоор шударга хөрслөлтөөний газар. Аа тэгээд дээрэс нь Mobicom, Шунхлаа, Monis гэдэг энэ олон компаниуд нийлээд бид нийгмийн хариуцлага хүрээнд энэ автобусыг бас хүлээлгэж өгж байгаа гэх баяртай байна. Ийхүү бизнесийн байгууллагууд хамтран Монголын ирээдүйг хойшулсан бяцхан хүрсний аюулгүй байдлыг хангахад хамтран ажиллалаа. Коронавирус халдвараа дэлхийн